또한 너무 스트레스에 들어갔다 일하고 있지. 나도 사인원 비는 싱크도 없어. 저 대게 못 듣는데 50% 저거 아빠한테 컴퓨터 스펙을 쓰시대. 드미클라는 치아 아주 찍다. 자, 밑에 샴이 힘, 심플도 없고, 감기하다, 배출, 감기, 인기고, 쏘시대. 자, 치아, 이누구 뿌스는, 다운인 사업주도, 보통, 업주 탈때, 뒤에, 사업주 보통, 소주 탈때, 헐사, 컴파운드 배출은, 도로를 빌리는, 무슨 것도, 소송, 이즈덱 쏘시대. 무슨 게 있는 것도 비치 팀에서 다 그냥 좀 돼. 그러면 무슨 무슨 게 있는 것 같죠? 자, 인더스트리는 어떤 알렉스 스타트업 컨크리션 subject 예 맞아 한번 넘어 얘 다락층에 뿌리는 어떤 이유를 시작해? 컴파운드 못 들어줘. 컴파운드 곳 붙이는 어떤 인센티브스에 기타만을 일단 뺏기면 우문 우측은 써라. 야원에는 맥클라우스 중 거열스 그다 하이바드 돈에서 아스텍 쏘시대. 인센티브스 중 어떤 맥클라우스는 간스. 인데 맥클라우스는 하이 맥클라우스가 되시죠. 어떻게 하면 컴파운드 곳 붙이죠. 어떤 알렉스 인디어 이 사업주 되게 그 스타트업 인증 위협 중 인증 위협 중에서 사업주 및 위협 중 그리고 키스 브로터를 갖게 고른 사업주 중에서 스포츠 사업주 중에서 있어요 그 브로터 어바프 하는 위협 헐트업을 붙죠 그 인허를 중에 하이로 다소 있어요 그 ингээд таслаад ингээд хангууд хоёлаа бидээ сонтог агуулна. Тэгээ яв нэг нөгөө нэг сабротон контракшн гэж нэг эсвэл нэг ялц програм одоо байх байгаа. Тэгээ тэр нөгөө нэг холбоотой нөгөө ерөөсөө байх байгаа учраас энэ нь хоёлаа нэг л сонсоо. Тэгээ хоёлаа бидээ сонтог өөрсдөө үзээ. Тэгээ хоёлаа хуулчих учраас хоёлаа нэг л сонсоо. 자, 인 친구의 컴파운드라고 뭐 알렉스 다트 컨트럭션 and his brother bought a ton of red stamps. 그래. 자, 그리고 인 배틀 컴플렉스 우드 보자면 컴플렉스 우드 붙지만 뭔 우드 있어? 닉맨 클라스 그랬 сапотын классуудыг багсдаг шүү дээ. Мэн классдаа бол юм хүн өөр сапотын классууд энэ одоо хэдэн сапотын класс шүү дээ. Нэг мэн класстай. Шиг үгээр ачсан бол асуунаас алгастаад байх conclusion. Гэвэл энэ асуунаас мөн саботын конжекшн байгаас тэгээд алекс нь мэдээж нэг эс эсний стартууд үүнийг тэр нэг шинэ класс гэж асуу. Энэ брадер эс хоёр бот би хоёр тэр нэг шинэ нэг класс зөв. Тэгээд энэ класс маань хурдтай саппортын контракшн байгаа учраас энэ чинь саппортын контракшн болчихсон. Асуунаас буюу энэ нэг юм уу асуух нь хайх гэж байна. Энэ айд бас
Улсын. Түүнээс биш одоо Бухара бол яг адилхан. Үүнх нь компани үүдэхтэй. Үүнх симпл үүдэхтэй гэсэн юм бидэнд адилхан. Энийг компани комплекс болгочих юм уу? Болон гээд. Энд дээр 2000 класс тэгээд бахан сапрын класс байна хэвээр. Асуунаас Алекс гэдэг нь энэ өмнөх хатуу класс нь юм байна. Тэгэхээр энэ өмнөх мэн класс ч юм байна. Мөн энэ дээр нөгөө нэг цэд таслахсан бол энэ чинь нөгөө нэг энэ тухайн үүдэл чинь тус тусгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр энэ дараагийн класс маань өөр мэдээс багцсан. Яагаад гэвэл энэ дээр дэйг юу сааж гүйв. Exchange дээр юу байна? За. Тэгээд энэ дээр ангууд энэ гэсэн сэргэн класс Alex-тэй plus partner main class exchange дээр класс on Christmas morning гэж байгаа юм. Фэйс on with the preposition эхлээд morning гэдэг үсэж байгаа. Фэйс. Ингээд жоохон анхааралтай байсан бол энэ үгэлтүрд чинь ингээд хамгийн бүр ингээд анхны ингээд бүтсэн, анхны одоо гол утсанаа агуулж байгаа бүтсэн. Энэ simple үгэлтүрдөөс эхэлж болж байгаас simple үгэлтүрдөөс үүсчихээд тэгвэл тэрийг ингээд өгжүүлэхдээ үүднийхэн бүтцийг одоо гэсэн санаад ямар үгээр одоо ямар байдлаар одоо хүлээж болох юм гэсэн санаад ажлын байдал бүдгийг одоо хаан хаан бичгөө тэгээд ажлын байдал бүдгийг ашиглахдаа тухайн шиг ашиглахдаа ямар байдлаар нь үүднийхэн хаан бичгөө одоо single mode for чим surprise mode for чим зур класс болох юм бичнэ. Тэгэхээр тухайн хүний бичиж байгаа одоо нэсэлт шалтгаалж байгаа хөө. Тэгээд тухайн хүний одоо хүслэл энэ үгэлбэр чинь үгэлбэрийн одоо стил бичиж байгаа байл чинь одоо өөрчлөж байгаа гэсэн үг. За дахиад өөр нэг зүйл авчихъя. Энэ одоо үйлдвэр үйлдвэр. Ахаатлаас нафасаар эдгээр хэрэг болдог. Ахаат импортнт нь амьдрал дүнсээ ахаа тахны дискэж үү. Энэ үйлдвэрүүдийг одоо хэн бичиж байгаа юм бэ? Ямар хүн бичиж байгаа юм? Тэгвэл эсэндээ ингэ гэж онгоц чинь жоохон банкны хүмүүс бичиж байгаа гэж санагдав. Хүмүүс бичдэг үү бичдэг үү? Тэрний орн гэж аймаглал үү бичээгээд эсвэл одоо нэг ариу өөрчлөлт бичээ яг нэг класс бичээ эсвэл фэйс бичээ тэгвэл нөгөө нэг одоо хүмүүсийн сэжлэддэг лаал үү бичээ тэгвэл үүдхэн энд нь хачаач үү тавиад тэгвэл үүдхэн санаа галтчихдаг. Ягаад нэг үүдхэн санаа галтчих байгаа юм бэ? Тэр үүлбэр үүсэн одоо байх ёстой юм санаа буюу нөгөөлнөөс авч гэж өгөөж хэлж гэсэн үг шүү дээ. Тэр гурав чинь аль нэг байхгүй юм байх уу болчих вэ гэсэн үг байхгүй. Тэгээд тийм байл өрхөн бол тэгэхээр энэ хамгийн simple байлаа юм бичих юм. За энийг одоо ингэж арай жоохон ингэж банк үүгдэх шиг юм аа хүн шиг тоглож байгаа юм бол хүмүүс жоохон өөрчлөл та. За мэдээж ингэж хийж болно та.
2 rupees. I had lost my passport, but I did not worry about it. Ну, part of the conjunction үүдээ орно болчихсон шүү дээ. Хөр simple үүдээ орно орно гэдэг чинь compound чинь compound үүдээ болчихсон. За, энийг бол хүмүүс чадна. Зарим нь алдаад байна чинь, зарим нь бүтэх чинь. Гэтэ ихэдөө ихэнх хүмүүс энийг бол алдаагүй бичих болов. За. Тэгсэн чинь жоон сонгоод байгаа. Хийсэн бэ. За, тэгвэл дахиад өөрчилж л дээ. Өөрчлөлөө. Энэ гис бэ. Энэ хоёр симпл үгэл бэ. Энэ өөрчлөлийн үгэлбэр өөрчлөлийн үгэлбэрийг өөрчлөөд энэ үгэлбэрийг нь одоо класс болгочих болгочихсон шүү дээ. Алдаа гэдэг нь сап болгоно хийжсэн зэрэг. Тэгвэл чинь энэ үгэлбэр чинь комплекс үгэлбэр чинь. Энэ үгэлбэр чинь комплекс үгэлбэр чинь. Комплекс үгэлбэр чинь. Эндээс үгэлбэр чинь үгэлбэр чинь. За. За. Нөгөө нэг гурав бол авч үзээ л та. I'm going to miss it. I hope I can dispatch it. I had an important meeting. Гэ энэ хоёр үгэлбэрийг шууд ингэ таванд нь холбочихвол тэ. Ингэ I'm going to miss an important meeting. Гэ шууд залгачих. Тэгээд мотал тэгэд нөгөө нэг энэ гурт үгдгийг энэ хоёроо хоолж үгүйгүүл цэдэс лавад but I hope I can use speech of it гэхэн болчихсон яг ч ингэж хоёр үгэж өөр нэг хас гэж хоол болчихсон юм дээр энэ хоёр үгэрхэн чинь цаг нь өөрөө бас I'm going to use it I hope I can нэг цаг нь хойлоо судаа нэг usage нь нэг хоёр өөр өмсөн шүү дээ. Usage гэж нэг мосар үүдэн юм байна. За ингээд энэ 5 гэсэн бүл үгэлбэрийг 2 тийм комплекс үгэлбэр болчихлоо. Болчихулна. Тэрсэн хэдий ч гэсэн нүүн энэ бас нэгтгэхээ симбл хадгаас алдаагүй хайлтал мэд босвол I did not worry about it and I'm going to miss an important meeting but I hope I can schedule it. Мушингууд нь жоохон тийм батацсан байж байгаа тийм 69 жиг тагтдаг юм шиг ч бас тэгээд дээрс нь нэг энэ үгэлбэрийн зөв бүх сарчтууд бүх сарчтууд боёо одоо үгэлбэр зүйл чинь дандаа нэг аа яваа just I show me class 9 me class 5 яхана яаж юм бүх сарчтууд нь бүгдөө аа яваа учраас миний үгэлбэр одоо болох боломжтой тэгэж болгох үйлдэл нь юм юм л та. Although it has become obvious that I'm going to use an important thing since I had lost my passport. But I did not worry about it much as I hope that I can reschedule it. Good. Нэгэн урт өгдөгчсэн хоолд нэг юм гоо байх юм бол шийдвэр. Наа 35 хүнтэй үлдээ. Гэхдээ яг одоо үтсийн хувьд л одоо энэ комплекс болоод илүү
Grammarly-аас илүү удаан гэж жоохон дүрмийн энд түшнүүдээ байгаадсан. Санааны хувьд бол жоохон чулуун байгаа юм л да. Гурван өөр цагийн үнийг одоо энэ үүдэг болгож хийсэн юм гэсэн. Маш таа байна шүү дээ. Тэгээд мэдээж яг хоо хүнээс олсон юм л да. Яаж үчиж яаж хуурах юм одоо тухайн үеийн өөрхөн хүчтэйс юм очиж байгаа. Тэгэхээр ч юм уу. Ингээд хаад үзвэр. Яг ингээд гоё бүгд бүр одоо англи хэлээр юм шахтан хэлээр ингээд гоё байдлаар ингээд хатаагүй үнэ төшин бичигээр хамгийн ихэнд анхаарах зүйл чинь юм симпл үгэл бүрдээ зөвчих. Тэгээд эндээсээ симпл үгэл бүрдээсээ ингээд одоо модифайр симпл модифайр нэштэйгээр үүдэг. Ямар байлаа тодорхой. Ямар байлаа тодорхой үгэл бүр шаардлага байна. Тэрний хадаагүй өөрхөн хүслийн дагуу бичээд тэгээд тэг бичсэн симпл модифайруудаа аль боломжтой байна? Фрэнц модифай болгоч юм да. Үүсэл одоо өгүүлбэрийн нөгөө нэг сабжект болон конч гэрчсэн ууж туугаж байна шүү дээ. Одоо фриц дүүд чинь бүгд адилхан наунд фриц руу шуурж байна тийм. Клаус гэрчсэн нөгөөс фриц үүртөө бүгд байна шүү дээ. Одоо энэ намын чинь гарсан шүү дээ. Тэгэхээр нөгөө сингл модифайр удаа өөрхөн хүссэн байлаар зөвөр фрэйс модифайр болох юм уу? Эсвэл класс модифайр болох юм уу? Тэгэхээр өөрхөн чадварлаар ингэ дөрөв нь албаа болчихсон гэсэн үг шүү дээ. Эхэндээ бол тэгэхээр ингэ жоохон ингэ бичээд ингэ хургаад бичээс өөр юм чинь тус тэгээд класс болох бүх одоо тэр фрэйс бүх модифайр одоо бүгдэн барай бүгдийн класс болох юм санагдаж байгаа юм байна. Хамгийн чухал нь ердөө л энэ симпл үгэл бүрдээ зөвч. Энэ үгэл бүрдээ нөгөө үгэлийн таван бүтцийн одоо яг уу алдаа өчөөд өөрхөн одоо ямар утга санаа ямар үйлдэл хэрэгжүүлж байгаа тэр ер нь 3 4 үгэл үгэл багтаал нэг үгэл болгочихсон шүү дээ. Тэгээд зөв бичээд тэрний дараа үгэл бүр өөрчлөгч юм уу тохон бүтцийг үзүүлэхэд дээр бол өөрөө аюу амхан. Тэгээд ингэж бичиж байгаа байдлаар үг мэдэх үг одоо үгээс мэдэх янз бүрийн гой гангуу үг мэдэх нь ч их том багтаа. Яа дах том багтаа. Нэг үгээр бичсэн байгаа үед энэ үгүүдийг яаж зөвлөө одоо үүсчүүлж тань гэж. За одоо энэ үгэлбэр одоо өөрчлөл та. Энэ таамас үгэлбэр. Тэгвэл энэ хоёр үгэлбэр өөрчлөл та. Алдаа бүгдээс. Энийг өөр үгээр сэлчихэ. Эний бага энэ дэсаарыс өгөн төлөвчнээс юм жаавал энэ дээр одоо ойрлцоог юм байна. Ачаа суугчтай. Тэгээд ингээ амгч ингээ зөндөлөө гадагшаас за одоо эндээс би ингээ дэн нүгнүүд нь би алинч мэдхгүй юм шиг байна л да. Тэгэл. Тэгээд эндээс авч аваад аль одоо за. Гранатын аль за. Despite the fight. Энэ нүг одоо аюугаа байгаад л байна л да. Тэгээд энэ нүгэд ямар ч сэтгэл хөдлөл хэлж байгаа юм.
гэмээр зурсарч байна. Энэ холбоо үг маань яг одоо миний одоо тэр үйлдвэр байгаа нэг сабжект одоо миний үйлдвэр миний одоо илхэл өгсөн санааг илүүлэх үг мөн биш үү гэдэг одоо харагдсан шүү дээ. Тэгээд нэг спектрийн Кембриджийн бизнес ахмад метал төгнөнд төсөөлөн биеийг нь хийж байгаа яваны юм одоо байгаа шүү дээ. Яваны үед хамралтай болсон юм болч байгаас яваны юмас хамаарат. Зөв not print байж юм зөв яваны юмас хамаарахгүй гэж юм дээ. За эсвэл одоо энэ crafting out гэсэн юм байна. Тэгэхээр карантин ингээд хангалт асуух сонгосон самтын асуух юм чинь тийм. Тэгвэл энэ респект болон карантин аадас гэсэн хоёр ойлгож арай өөр утгаас мангуул. Тэгэхмүүд энэ үйлдэлүүдээр би болохоор юу илгэлж байгаа вэ? Тэгшинчсэн гэдэг нь юу гэж хэлж байгаа юм бэ? Европынэд хөрхэн пастортой алсан ч гэсэн бид гэж одоо сайн цохгүй байгаа гэсэн үг болж байгаа тийм. Тэгвэл энэ despite гэдэг үг despite the fact granting all the city in her name despite нэг их хөвцөө анаа гэж бод. Тэр энэ алтаа үгийг despite despite I had lost despite losing opportunity. If you feel a hinge of despite the picture also saying I would be a ING teach similar. Тэгээд дискрет хайнг гэвэл дискрет лсэн юм болсон. Тэгэл үн бизнес шиг байгаа дискрет ахас асуу суу дискрет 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 май пасс дис дис гэж үсэрнэ. Төвийнхөө төсөөлөл дээр ажиллах бичлэг үлгөө учраас энэ мэдчлэн ингээд өөрийнхөө санаандаа тааж ганц уучжээ. Тэр хөлтөө ингээд ойрлцоо үгийг зөвөр дисаурус уурал тэгэл энэ хүмүүс мэдхгүй хүмүүстэй ингээд компьютер дээр санаар тэгэл үйлчилж байгаа юм. Тэгээ аяндаа ингээд ганц нэг одоо мэдээж нөгөө явныг нь сурч байгаа учраас ингэж гарт ороод ингэ толгой дунд тогтчих юм гэж цаг орно. Гэхдээ айгүй хурдан байна. Ягаад гэвэл одоо бичгтэй ягаад ингэ бичиж байгаа юм бэ? Тэгэхээр юнит бол ингэ бичиж байгаа юм бэ? Тэ? Зүгээр ингэ нэг хаосон одоо уртаа чиглэлсэн юм гэж үүдэрлугаа үүдэрхэн их тийш шитгэхгүй байгаа учраас нөгөө төг өөрөнгөд юу бич яаж бич чадах вэ мэдээд нь бичээд байгаа учраас илүү амархан илүү нэг хурдан юм одоо сурмсэн тэгээ зя
Тэгэл жоохон ингээд үйл бүрдээ ингээд жоохон чимхээгээр I did not worry about it really. Тэгэл энэ дараа энэгээс ингэж өмөр гэсэн байгаад ингээд шийдчих. Засанч. Энэ нь тийм юм гэж бодож байна. За, энэ үүднийг жоохон өөрчлөх зөвлөлт хийсэн. Энэ ч юм уу. Зөвчийн андуу очихдоо цаад ийм байдлаар ингээд өвөл бүрдээ өөрчлөөд симпл өвөл бүрдээс өвлөс өвөл бүрлээ айгүй ухаан байдлаар ингэж өөрчлөж байна. За энэ жишээ. Энэ жишээ одоо энд нэг өвөл бүр, хоёр өвөл бүр, гурван өвөл бүр, дөрвөн өвөл бүр, таван өвөл бүр, зургаан өвөл бүр, долоон өвөл бүр, найм өвөл бүр, тэгсэн өвөл бүр бол энэ 9 өдрийн энэ сабскрипт бүгдээрээ барил бүтэл хэлмээс анаа тера хүмүүс энэ хэрэгний дөрөв гурван төрлийн сабскрипт байгаас гурван төрлийн гурван ай гэсэн сабскрипт байна дээр гэсэн сабскрипт байна тэгээд дэх хүмүүс сонгаалс гэсэн сабскрипт тэгээд чи гурван өдөр байх боломжтой гэсэн үг гурван мэн класс байх боломжтой гэсэн үг шүү дээ. Тэгээд энийг ингээд гүйцлэх 3 минутаас болох шиг ингэж хийв. I have seen the subject. Энэхний 3 үгийг хасаад эхний одоо I-ийн subject-ийн бүх үгүүдийг бүгдийг болгож авсан шүү дээ. Тэгэд I have noticed гэдэг үгтэйг болоод тэгэл таны сүүлийн сабжтны үгээр болчихоо. Ажтик класс болон айдл класс, нам класс гэдэг нь жишээ. Энэ шааж үзвэл өнгөчнүүд маань өтөх юм. Powers гэж байна уу? Тэгэхээр энэ гурван кластай байгаад жоохон яхаад. За мэдээч өмнө хэлсэнээр энэ эсвэл класс маань сап класс тэгээд энэ ажилтгууд гүшүүнийхээ маань өөрийнх нь одоо шинжлэх ухааны буюу нөгөө нэг гурван асуулаас аваад эхлээд дандаа инстаграм. Эхлээд дандаа нөгөө нэг ирэлттэй програмаар эхэлдэг энэ класс маань анхаарал татсан уу? Яны хүү switch that гэсэн нэг тийм хөө ихтэй програм олдсон шүү дээ. Гэхдээ мэдээж заавал энэ нэгнүүдээр ихэлсэн энэ нэгнүүдэд ихэлсэн боломж нь ажтив class байх гэж юм тийм үү? Эсвэл энэ нэгнүүдээс энэ нэгнүүдээс Lego class уу чинь бүгдээрээ тэгэхээр класс биш ч юм уу тийм. Тийм үү тийм. Цэнхэн сутгатай зөвөр харилцаа шиг тийм. Тэр юм байна уу? Мэдээж аа. На. Энэ дүр маань хамгийн юм шиг дүр. Тэгээд өөр тийм өөр хэлсэн тийм ганц зүйл жишээ харагдана. Жишээлбэл одоо юм байна. The statue where the game would be held.
Еще вот там... Энэ шүү бол би хахад the show does the certain where the gun would be held. Бас энд ямар ч нөгөө нэг зэрэгтэй хранаа байх уу? Тэгээ. Энэ where гэдэг контекстаар гэсэн юм класс бол тэгэд энэ класс ингээ хангад certain гэдэг одоо энэ нүгэд тогтсон юм. Класс. Which statin гэдэг асуулт асууж байна. The statin where the gun would be held. Энэ тоглож болох statin. Гэж ингэж цаашилж байгаа which statin. Тийм болохоор ингэж хамгийн гол нөгөө нэг гурван асуултаа л ярьсан. Бодоод тэгээд энэ энэ үгэл бүрдээс яг утгын хувьд аюулгүй хандах хэрэгтэй. За, өөрчлөж яаж үзэл та. Lewis, who enjoys running, has decided to enter the marathon. Футэ энэ бүрдээ яваа нь хаа. Who? Lewis. The students questioned the data on which the theory is based. Which it would be, the theory was based subject to initiative of choice subordinate. With question students, subject, with object. Whose record was released this week? Мөн зөндөр татж байгаа хүүс. Тэгээд мэдээж энэ ерөнхий pronoun гэдэг хаад үсэж байгаа. Энэ ажтай хаас тохирлоо бүх болцоос. Яг гэхэн нь ихэнх most хаасууд ажтай класс маань энэ үйлчилж байгаа учраас. Тэгээд өмнөх хичээлүүдээр ярьсан ч санаа эн ажтай үгэд одоо нэг гişмийн маань байцлын энэ ажтай гişмийн үүд бүтээлээ байдаг байшл болсон шүү дээ. Тэр байшлын энэ тухайн гişмийн ажтай татж байгаа гişмийн төлөө багм. Тэ? Өөрөөр хэлбэл in who enjoys running гэдэг нь бас not in class чи дөрөвсөд ч юм уу утчихсан бол хүн гэдэг нь агуу энжинс явдчихвал хүүсэн агчин сингл гэдэг нь явдчихвал эндээс явны тийм зүтгэл харагдчихвал харагдсан одоо where гэдэг нь хэвээр when it comes to system so that which data чинь яг үүгээр хагаад нэг тийм чичгэн тийм зүйл тогтмол тэр зүйл тогтмол юм өгөхээр энэ ажлын класс маар энэ ажлын класс маар татчихаа үнийхээ яг одоо хойноос нөлөө хэрэгтэй болчихдээ тэгвэл яаг нэг юм одоо юу тэгвэл энэ ажлын класс маань энэ класс модифайер маань тэр тухайн тодорч байгаа одоо эзэн үгнийхаа хэрэгтэй яг конус нэр юм зэрэг гэдэг тэгээд тэгээд таадаг юм таадаг юм гэсэн тэгээд миний бичгдэжсэн ингэж бичих юм бол амар алдаа багтаа юм гэсэн. Энэ HD class-ыг
Тэгээд тухайн хөтлөж байгаа үнэ хэрэг аваад хариус нь ингэж сугаж чичээд алнаа гэж байна аахгүй. Тэгээд тэгээд мэдээ чинь зүгээр юм single mode хоёрын юм одоо ажлын байр суурь байшин нь бол нэг тэг хунаа хав хөсөн гэдэг чинь тийм single хүнчтэй байна. Хунаа хав хөсөн гэдэг бол юм класс маань чадлаа. Фейсбүүд маань ясаг хэлтий. Тэгээд хэлтмаар чинь HTML классууд бол юм хөө. Тэгвэл тахад амх нь нэг үлдэх програм тэгээд бичиг чангах яг нэг тодорхойшгүй хүсэж байгаа нэг нь хамаас тэгэл мөн хоёсын залуулаад үлдэх програм юм эсвэл өөрөө өссөн нөгөө нэг бодоо сабуудаар хамжаах шиг юм одоо болж ирэл бичих гэсэн шүү. Тэгэл мэдээч нэг аж дээр нэг гур асуутай нэг юм арилгачтай байл. Тэгэл яг одоо яг төлөвлөлт төр төрмөнд байгаа юм гээд зөвчих чаас. Гур гаас үлдсэн бол хом байны which one what kind гэсэн бас тоостэй. Тэгээ айдор класс Айтур классод нууны айтурын дураас болон танилцах нь юм уу гээд how much do you expect юм асуулт танилцах нь тэгээд хэрэгтэй нөгөө нэг сабард гэдэг юм жишээ нь тэр нэг юм чинь батал чинь юм уу бидүүгэн гэсэн үг шүү дээ. Мэдээж тэгээд нөгөө нэг одоо тухайн бичиж байгаа юм стилээ санагдаж байгаа юм. Тэгээд ганц хоёр үүрэглэр ааш тийш болов. За энэ чинь аз үйл та his pitching arm is stronger today than it ever was. Эсвэл энэг аз you and your mother may come with us if you want to. If гэдэг нь class one just Хоёрс мос. After I proofed my paper, I typed it. Мөн бас хүмүүсээ. Be sure to hand in your reports before the end of class today. Before it will work, then it will эдгээр класс авсан. Шин. For class ends today and then class. For the end of class today. Тэгмээ энэ ч нэг класс өгч байгаа. Энд яг нэг нь одоо сабжтийн хөтөлбөр дахио очсон. Before the end of the quiz. Тэгээд class хэлээд өгөх юм бид. Нөгөө дүндээ болохоор class subject-ийг хэлээ. Тэгээд энэ айдол дээр нэг анхаарах зүйл дээр энэ нь transaction байна. Тэгээд энэ айдол гүшин нэг одоо байх байшлын subject шээс ажтик шуман үүд байшлаа одоо ингэдэг аюул юм амхамс штэ яг нэг наам байна. Тэгээд наамны анис нор шууд ажтээ
Олон орчин үйлчилгээтэй. Шууд таамаг өгсөн. Харин айдвар дээр болохоор одоо юм уу? Дараа юм уу? Тогтсон дараа юм уу? Тийм юм шиг хэвээр хавь. Ор. Гэхдээ энэ зүгээр одоо миний одоо төслөх юм уу? Зөв одоо анзаарсан байдал нь юм байдал юм уу? Энэ айтор гүшүүнийг одоо бичгэд одоо айгу хамхан бод болооч үгдэг нэг зүйл бэг нь юм нэг бэг. Энэ клавса үүдгүн хэн бичгэн үйл амахан. Одоо Клавс үүдгүр маан нэг маан клавс тэгэхээр нэг үчиж байгаа таа нэг сабгийн класс болж байгаа. Хэрвээ энэ сабгийн класса үүдээ хэлчихээд тэгээд таслаад main class-аа бичих юм бол дараа нь нэг үүдгийн алдаагаа хөөжөхөд илүү амгалан бичдэг. Ягаад гэхээр бидний таслал байна. Нөгөө талаараа энэ main class-аа уурталтаа авчиад Subbottom class-ыг хойлол төвчөөр энэ тасал байдаггүй. Дөрмийн дагуу энэ хэлчих юм бол энэ нэг алдаа болно. Тэгэд энэ хүний нүдэн тагаад тах юм бол энэ хүн тасалтай үгэд нэг одоо ах нь илүү хурдан бол амхан артистээ өөрхөн одоо бичиж байгаа байх юм уу? Бичиж байгаа үйл байц асууж юм уу тийм эсвэл одоо миний бичсүүд би одоо хөөхөн уншуулж байна тийм. Тэр хүн шинэ төсөл өгөө талтай байвал тэр хүн уншуулж амах уу гэдэг. Энэ зөвөр хэтийн айлгарсан төсөлх юм уу? Одоо бичиж байгаа байх юм хөөхөн болгодог тактик юм байна. Тэгэд энэ байдлыг хөдөөгөр ингэж одоо сургуучтай ингэж бичтгүүлсэн. Яг нь үйлдвэрүүд чинь одоо дандаа нэг яг тийм байх. Нэг бол энэ параграфыг одоо хааж үзье л дээ. You would think you saw something class. Тэгээд энэ таслаар энэ дуусахаас. Тэгээд you will see that the subject see that you click тэгээд энэ дээр дуусахаас. Тэгээд you would this language and you took the video compound word. So, you did гэсвэл so that they would энэ дээр болохоор яг туслан болсон юм. Тэгээд хин нүгэлтийг авах юм бол одоо used only гэдэг нь туслан болсон юм. Тэгэхээр эндээс энэ хайс гэсэн компанид хамаар бас энэ тасалд орсон. After that in class бас тасалдлаас because online бүхий орсон. Өөрөөр хэлбэл хийхдээ энэ support class-уудаа үүдэн хийчихэд тухайн class нь main class-аа явуулчих юм бол энэ үйлдвэр чинь нөгөө нэг алтаг өгөөд
Алтайг өгвөл бүр одоо бичигдэх эхний сураа тавьчихсан. Мэтэрч яг өөрөөр дүр бол бичиж олно. Яг яг энэ зүйл эсвэл дайт гэдэг юм уу гэсэн шиг. Тухайн үеийн стил бол одоо яаж бичиж одоо хүсэж байгаа байдлаас амарч байгаа юм да. За Noun class-ийг бол айгүй цөөхөн юмсан. За энэ дээр авч байгаа юм тодруулаад ярихад Noun class яг нөгөө нэг бүлгийн одоо хамгийн simple шүү noun маань яаж бичдэг, ямар үгтэй байдгүй яг тэрнтэй адилхан. Ямар нэгэн байдлаар савч гэж болов уу, эсвэл дайрч гэж болов уу, эндээс авч болов уу, эсвэл нөгөө нэг савч то профессиш буюу нөгөө нэг фрез ан нөгөө нэг явны наун байна. Фрез профессиш үтж явах нөгөө нэг профессиш явж гэдэг нэг юм чинь да. Тэр үеж болов уу. Эсвэл нөгөө перскет номер дээрээ нөгөө хэсэг гэж болов уу. Перскет номер дээр чинь нөгөө нэг комплимент дээр үтгэсэн. Тэнийг үтгэсэн юм байна. Чухал зүйл үү гэж. За. Тэгэл яг нөгөө нэг үгдрэ симбл байдлаар бичижэл. Тэгээ тэрийг наунал яг одоо хөвсөн сүүчтэй. Ани хүчээр хамаар what Mary did was brave and in it her face from her friend what Mary did in young teen girls young зүйл хийчихсэн юм. Тэр юм шин савж жоосон. Тэр энэ now class үлбэр явны байдлаар ингэж наа нүүрхтэй дэж магадгүй өгсөн тийм класс ч юм уу эсвэл тийм фриз харах юм бол тэр хэсгийг битгэд үгээр олоод хараад төсөл одоо уншаад үзвэж уншаад үзэх хэрэгтэй. Битгэд үгээр одоо ит ч юм уу эсвэл дис ч юм уу энэ зүгээс хойлол адилхан тодорхой юм шиг энэгээр олоод юм хаа уушаад үзэх хэрэгтэй. Хэрэв энэ what Mary did гэдэг нь яагаад this гэдэг нь олоод тачил та. This was brave and you need to have praise from everyone. Туусан учраас this was brave and this earned her Наам байхаар яваад тэг ингээд таньсч болно. Наам класс үү юм уу? Наам класс үү? Нөгөө нь одоо adjective болон adverb классаас нөгөө нь 3-4 асуулт асуужсан бол the noun class дээр this юм уу гэдэг үгийг болоо юм таны үнэг боллоо харчих асуучтай. Гэ. Өөрч чи адчих та. The winner will be whoever runs fastest. За энэ whoever гэдэг энэ сэчтэй болохоос мөн саботод конжешн дооцоос жишээ гэрэлтэй фанаа даваа учраас тэгэл энийг ингээд ороод нэгдээ төхөнд чинь дис бит э энэ рүүдээ бит дивини рүүдээ дис наун дэж фроз
юу хөлөг ангууд. Тэгээд ихэнхчлэн ингээд нөгөө сав одоо клавсын байх одоо хоёр нөхцөлийг хангаж байгаа. Клавс хараад тэгээд клавсаа ингээд хэрэг бид нар клавс чинь одоо өөрт чинь ингээд наун клавс байгаа гэж санаж байгаа. Тэр хэсгийг одоо ингээд бий болгоолаа. Энэ хэсгийг одоо болгоолаа. Энийх оронд битгэл хэрч сууж өсөөр эцэж хэрэгтэй. Тэгэхээр шүтдээр бид болжоос. Тэгээд энэ наун клавсууд чинь одоо хэрэгцсэн гэсэн үг. Тэгэхээр үүний хувьд бол ердөө яг наунтай адилхан наунны үр наун ханд байж юу гэж болов. Тэгээд бүгдийн нэр наун класс үүсч хэлж чадна. Яг нүг фристо байх уу? Наун фристо байх уу? Наун фристиг бол өмнөх хичээлдээ тэгж сайн төлөвлөж хараагүй яриагүй. Яг тэр нүг тэр фрисо өмнөх хичээлийн одоо гол одоо харжсэн гол харжсэн зүйл маань HTTP болон Adobe Flash тэгээд тэрийг яаж багсаж байгаа гэсэн учраас наунаа жоохон байгаа юм гэсэн. Тэгээд энэ ч уусаа шалтгаан тал байгаа юм да. Дараагийн хичээлүүд бол нөгөө нэг Flash-ийг Flash-уудыг яаж гэхээр нөгөө нэг Gerant Gerant Flash-ийг бүр Participle-уд яг л онцон энэ наун Resolution илүү олон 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 төрлийн гачиг юм. Яг хөө хэвлэн нь бол дандаа нөгөө Phrase-уудээр л одоо голдуу гэж наун гэдэг юм гэж илхийлж бичиж байгаа юм л да. Юу нэг анзаарах тань. Тийм болохоор тэгээд дифференс ярьж байгаа үед наунаа таны гэдэг нь дифференс гэж ярина. Тэгээд энэ клавсын хувьд наунаа одоо юм байх үед нь тэгээд очих нь болно. Дифференсэл дифференслаар ярьж байгаа бол наунаа одоо яаж хэлж байгаа юм бэ? Мишн зэрэглэл яа гэх юм бол наун класс хэвчээ тодорхой үүдэлт хэлнэ. Яаж сайн талаа. Түүнээс бичих талын талаараа ч юм уу яаж бичих ч юм уу зүгээр яаж ямар үүрэгтэй байх гэдэг ч юм да. Тэр нь бол бүгд адилхан. Сад болон класс чинь хоёр шинж агуулгатай. Тэр хоёр шинж агуулга юм шиг. Яа өөрөөр савчтай бэрдгэтэй буюу савчтай бэрдгэтэй. Тэгэл электрик нэг юм уу эсвэл савч юм шиг юм. Бүртээ бүрд нь авсна. Энэ хоёр шинж яг нь. Тэгэл үүргээгөө наун үүрэгтэй байвал тэгэл савчтай олж өгсөн олжлог position эсвэл бүртгэн үүнэт ч юм уу тэгэ. Бидний ихэнх чиж болно. За зэн хоёр параграф. Зэн хоёр параграф чинь. За
Зонод хичээл нэг одоо ингэж өгдөө тусч юм да. За, бүгдээр юу ярьсан нэг бацаад нэг яхад. Класс ярьсан үү? Класс ирэхэн хүсэж байгаа хоёр нөхцөл. Тэр хоёр нөхцөл нь эхнийх нь юм байна. Оны савч болон юу байхстаа. Тэгээд оны бодлоо сав болон хамжаарсан эсвэл эрэлттэй хүн хавсан байхстаа тэр класс нь. Энэ нөхцөлийг авч зөвлөн чинь сав болон класс. Өөр техникийн класс нэг өөр нөгөө нэг тодорхойлтой юм. Тэгээд сахаан арсанчлуу энэ саботнод класс мод дотор нь 3 болчихсоос үчдүү хайдвар наамаа. Тэгэхээр энэ гурван бүтцийн гурлаа явуулсан. Тэгэхээр таньж байгаа байх нь ажлын хүчний одоо таньж байгаа нөгөө нэг ажлын хүчний шинж явуулсан одоо бүх зүйл танихтай адилхан. Адвер классыг таних арга нь нөгөө нэг адвер хүчний таних одоо хүчтэй адилхан. Noun class-ыг таних арга нь нөгөө noun-ыг таних аргатай адилхан. Тэгэхээр үүргүүд нь бүгд адилхан. Ажлын класс нь ажлын үүрэгтэй. Adverb class нь бас adjective үүрэгтэй. Noun class нь noun үүрэгтэй. Бүгд адилхан. Өмнөх хичээлүүдээ одоо яг сайн өгсөмөр. Энэ классуудыг одоо таних юм уу одоо энэ классуудыг бичих тулаа аюу хамхан болгочихлоо. Тэгээд хоёр дахь хэрсэн зүйл маань юу юм бэ? Өвлийн одоо гişүүдийн хөгжүүлэлт. Гişүүдийн хөгжүүлэлт маань одоо юу гэдэг юм бэ? Simple Google Plus хэрхэн ингэж явсараа комплекс үүсгэж байна. Хальт ярьсан гэсэн. Хальт ярьсан гэдэг нь яг одоо хамгийн одоо гол зүйл хамгийн одоо импортын зүйл одоо ярьсан. Хамгийн одоо гол санхстай зүйл ярьсан. Тэгвэл үнэхээр нон симпл үгэлдүүр зөв бичээл. Тэгэл энэ дээр симпл үгэлдүүр юу болов уу? Гол гүшүүд үү зөв бичээл. Subject гээд object гэж. Тэгээд энэ хатаа нэг modifier гэдэг юм бичээл. Single modifier гэдэг юм бичээл. Тэгэд дараа нь энэ single modifier-удаа бүтэн нөгөө айгуулгаад process modifier юм уу эсвэл class modifier бол өвчин гэсэн үг шүү дээ. Тэгэл зүг зүгээр одоо энгийн одоо хүмүүсний чадах simple үгэнд өгчин шууд ингээл хайрт phrase modifier class modifier гэдэг нь process үгээр болчихсон. Хамгийн чухал зүйл чинь энэ simple үгтэй зөв гомдч. Эний талаар өмнө хичээлүүдээр хангалттай байсан байна. За тэгвэл өнөөдрийн хичээл нэг юм болсон. Дараагийн хичээл дээр юу ярих вэ гэхээр
Фрезер Participle нөгөө нэг фрез гэсэн араас эрэгдээр үлдсэн байгаа санаатайгаар өгсөн зүйлсүүдтэй юм басна. Фрез тэсэдэг боо үлдэж байгаа юм. Тэгээд мэдээж нөгөө нэг түр жоо цаг гараад өөр илүү шинжил орно. Тэр шинжил маань нэг бол одоо үйлдвэрээ хөгжүүлэх талаар синтез эсвэл эсвэл бүтцэн талаар одоо эсвэл гэдэг зүйл чинь ямар зүйлээс бүтэх ёстой гэдэг талаар юм гэсэн зүгээр айлхан. Тэгээд чухамэд аль хэдийн харж байгаа бол да бид нэр одоо энэ хэдэн бол 100 102 гэдэг юм одоо үнэтэй тусч байгаа гэсэн үг шүү дээ. Аа мэтэл хамаар тэг 103 дөрөөс хамт нь марсан. Өөрөөс юу хэзэн хайсаа дээрс үуч байгаа. Тэгээд энэ дуга Writing it to this switch on the watch that. Now the chat was also there. So I don't know.